Ерөнхийлөгч Сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч хөрөлсөхийн дэвшүүлсэн шударга ёсыг хөгжлийн гэрээ мөрийн хөтөлбөрийг дэмжиж байгаа иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд хамтран ажиллах санамжчиг байгуулсаар байна. Өнөөдөр 29 төрийн бус байгууллага Монгол Ардын намтай хамтран ажиллах санамжчиг зурлаа. Монголын үйлдвэрчний нийлэлийн холбоо, Монголын залуучуудын холбоо, Монголын багш нарын холбоо, оюутны холбоо зэрэг томоохон төрийн бус байгууллагууд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдийн мөрийн хөтөлбөр дундаас хамгийн хэрэгжих боломжтой амьдралтай ойр мөрийн хөтөлбөр болсон хэмээн үнэлж Монгол Ардын намтай хамтран ажиллах харуулсан байна. Баялагын шударга хуваарлт, иргэдийн одоо цалин, хөдөлмөрийн үнэлэмж, үн цэнийг одоо нэмэгдүүлэх асуудал дээр бас онцгой анхаарна гэсэн тэснийг бас бид чухалчилж байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл одоо санаа нэгтэй байжээч улсын хөгжил одоо урагшилдаг гэдгийг бол одоо бид бүхэн одоо өнгөрсөн түүхээс цаг хугацаанаас харсан байгаа. Улс төрийн хөвд Монгол улсын хөгжлийн тушаа болсон төрийн институт хоорондын үйл ажиллагааг арилгасан хөгжлийн нэг цонхоор харах энэ боломжийг бүрдүүлж өгөх том сонгууль юм а гэж Монгол Ардын намын зүгээс үзэж байгаа. Төрийн өндөрлгүүд болох ерөнхийлөгч, их хурлын дарга, за цаашлаад ерөнхий сайд нар нэг бодлоготой, нэгдсэн хөтөлбөртэй ингээд ажиллаж чадах юм бол улс төрийн хөвд гацаа тушаа байхгүй болох юм бол улс орныг хөгжил хөтлөх томоохон төсөл хөтлөрүүдэд хэрэгжүүлэх ажлын байрыг үлэм хэмжээгээр нэмэгдүүлэх энэ боломжууд бий болох юмаа гэж ингэж үзэж байна. Төр иргэний гүр болсон төрийн бас байгууллагуудын төлөвшил, идэвхтэй хамтын ажиллагаа, улс төрийн намыг мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхэд чухал хувь нэмэр оруулна хэмээн Монгол Ардын намын ерөнхий нарийн мэдээний дараа хэлж байлаа.